Бизнес хийгээд байдаг, амьдраад байдаг, мөнгө олох гэж зүтгээд байдаг. Тэгсээр нэг л болдоггүй. Тэг яагаад болохгүй байгаа юм бэ гэдгээ эндээс л ойлгож аваад байна л даа. Тэгэхээр өөрөөр хэлбэл бид нар зөвхөн мөнгө олох гээд байгаа мөнгөний хойноос хөөцөлдөөд мөнгө олох гээд нэг л дугуйтаа давхиад байна л даа. Тэгэхээр хос дугуйтай буюу хос морьтой давхихын чухлыг эндээс олж харсан. Энэ нь юу гэхээр мөнгийг өөртөө хэрхэн ажиллуулах юм бэ? Мөнгөө өөртөө ажиллуулахын тулд яах ёстой вэ? Энэ хичнээн чухал зүйл юм бэ гэдгийг л ойлгуулахыг хичээсэн юм арга хэмжээ боллоо гэж бодож байна. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз бол өнөөдрийн энэ Rise Investment болон Land Man-ийн зохион байгуулж байгаа энэ арга хэмжээний одоо яг мэдээллийг түгээх ивент, ерөнхий ивент тэтгэгчээр нь хамтарч ажиллаж байгаа. Тэгээ үнэхээр энэ эмэгтэйчүүдийн санхүүгийн боловсрол гэдэг бол эмэгтэйчүүдээр дамжуулаад улс орны бүх иргэдийн, бүх одоо улсынхаа эдийн засагт оруулж байгаа гол хувь нэмэр, гол хуримтлалт, гол санхүүгийн хөшүүрэг, гол мэдлэг хуримтлуулах ийм одоо ач холбогдолтой арга хэмжээ учраас энэ үндэсний олон нийтийн радио маань үүнийг хамтарч ивент тэтгэж ажиллаж байгаа юм аа.